Төсөв босруулж байгаа процесстэй холбоотой бас нэг шүүмжлэлтэй ханж байгаа зүйлээ хэлмээр байна. За энэ бид нар төсвийн тогтвортой байдлын тухай хуульд нийцүүлж төсвөө босруулдаг та бүхэн мэдж байгаа. Тэгээ энэ хууль 10 онд батлагдсанаас хойш 11 жилийн дотор бид нар 11 удаа төсвийн үрээний мэдэгдлийг өөрчлөн баталсан байдаг. Тэгэхээр бид нар энэ нөгөө төсөвтөө тохируулж энэ төсвийн үрээний мэдэгдлээ өөрчлөд байгаа байхгүй яа. Гэтэл энэ төсвөө тогтвортой байхын тулд бид энэ хуулийг анх баталсан байгаа шүү дээ. Тэгээ үндсэн хуульд ч заасан байдаг. Үндсэн хуулийн 25-ын 7-д төрийн бодлого төлөвлөлт тогтвортой байх ёстой. Тэхийн тулд энэ хуулийг төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг боловсруулсан. А гэтэл энийг ерөөсөө тогтворгүй байлгаад байгаа асуудлыг цаашид бас анхаарах ёстой гэж үзэж байгаа маа. Тэгээ наужичийн дүгнэлтийг харж байхад энэ одоо засгийн газар дээр хилцүүлж байгаа процесс нь бас хангалтгүй харагдаад байна л та. Дүгнэлт дээр юу гэсэн бэ гэхээр төсвийн ерөнхийлөгийн захирагчдын 2022 онд хэрэгжүүлэх хөтөлбөр нь засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны одоо хөтөлбөртөө уялдаагүй, үр дүнгийн үзүүлэлтүүд нь одоо бүрэн тусгагдаагүй. За мөн одоо энэ төсвийн ерөнхийлөгийн захирагчдын бодлого төлөвлөлт хэрэгжилт хариуцсан газар нэгжийн оролцоо хангалтгүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр засгийн газар дээр хангалттай хилцэгдэхгүй байна гэж эндээс харагдж байгаа. Энийг бол цаашид анхаарах ёстой болов уу гэж бодож байгаа. За дээрэс нь энэ төсөвт гадаад зээл тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний жагсаалт ерөөсөө тодорхойгүй байна. Байхгүй. Жагсаалт нь байхгүй. За төсвийн ерөнхийлөгийн захирагчдын одоо хэрэгжүүлэх хөтөлбөр арга хэмжээ тэр нь шаардагдах орц хүрэх үр дүн гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтүүд нь бас байхгүй тодорхойгүй гэж энэ дээр аудитын дүгнэлтэн дээр тавьсан байна. За дээрэс нь энэ төсвийг одоо ингэсэн байна л да. Алсын хараа 2050 Монгол улсын тогтвортой хөгжлийн зорилгыг хангахад чиглэсэн нотлогоо үр дүн суурилсан байдлаар төлөвлөнө гэж хэлчихээд эргээд одоо жишээл босрлын яамны одоо бүлэг дүүргэлттэй босрлын одоо бүх шатаар цэцэрлэгийн бүлэг, бага ангийн нэг багшид ногт хүүхдийн тоо гэд ийм зорилтууд нь юурээсээ байхгүй. Тэгэхээр хаана хүрэх гээд байгаа нь ойлгомжгүй. За эрүүл мэндийн яам гэхэд 100,000 хүн амд ногдох вирус гепатитийн өвчлөл гэдэг нь одоо хүрэх төвшин тодорхойгүй. Байгаль орчны яам дээр гэхэд байгаль орчны гүйцэтгэлийн үзүүлэлт EPI, за хүлэмжийн хин ялгарлын бууралтын хувьч гэдэг юм уу, ийм зорилтууд байхгүй. Тэгэхээр ямар төвшөнд очих гээд энэ мөнгийг зарцуулаад байгаа юм бэ гэдэг чинь тодорхойгүй байгаа аахгүй юу. За дээрэс нь түрүү энэ Анучин гишүүн энэ электрон тамхины тухай ярилаа л да. Энэ онцгой албан тоотрийн тухай хуульд бүх төрлийн тамхи гэж бичсэн байгаа шүү. Электронч байна уу, ямарч байна уу. Тэгэхээр энийг бас та бүхэн анхаарасаа гэж хүсэж байна. За дээрэс нь энэ засгийн газраас энэ хуулийн өөрчлөлтийг өргөн бариад буцаад татчихсан. Энэ дотор керосинд ногдуулах онцгой татврыг байхгүй болгоно гэж байгаа болцсон байгаа шүү дээ. Гэтэл төсвийн орлого тал дээр нь эн чинь бичгтээгүй байгаа шүү. Тэгэхээр керосинаас авах энэ татвараа төсвийнхөө орлого тал дээр бид нар тооцож орлого тооцох ёстой гэж үзэж байгаа. За дээрэс нь одоо энэ төр зарим үйлчлэгээ хувийн хвшлээс авнаа гэж тусгасан байгаа. А гэтэл төсөвт 652.2 тэрбум төгрөгийн зардлыг бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчлэгээний төлбөр хураамж гээд ерөнхий нэршлэр оруулсан байгаа даа. Яг юунд нь хідэн төгрөг зарцуулагдах юм бэ гэдэг нь тодорхойгүй. Тэгэхээр энэс чинь л болоод нөгөө төсвийн хяналт чинь сулрын штэ. Тэгэхээр энийг бүр наривчлал зааж өгөхтэй гэж үзэж байгаа. За дээрэс нь энэ 2 яам 4 агентлагийн асуудал энэ одоо бүр хэлэхгүй болохгүй байна. Босрлын ерөнхий газар гээд 13.5 тэрбум төгрөг төлөлдсөн нэг агентлаг ороод ирсэн. Босрлын багц хууль яг одоо энэ хурал дээр хилцэгдэх гээд ингэ байж идэг. Ерөөсөө энэ агентлагийг байгуулах талаар бид нар юу ч ямар ч шийдвэр гараагүй байхад энэ 13.5 тэрбум. Дээрэс нь энэ ийм Монгол актив гээд энэ ерөөсөө ойлгомжгүй ямар зорилготой яадаг актив бэ гэдг нь их сонирн байгаад байгаа. За дээрэс нь энэ 178.6 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэй улсын хэмжээнд хийнэ гэдэг ийм 21 төсөл арга хэмжээ яагаад байгаа. Тэгээ энэ яг аль аймагт, аль дүүрэгт юу хийх гээд байгааг тодорхойгүй. Бүх 21 аймаг 9 дүүрэгтээ хийх гээд байгаа ажил юм уу? Үгүй юм уу гэд. Тэгээ эндээс чинь дахиад нөгөө сахил